Франсын үүсгчтэй та хүн ярилцээд таны төрлийн хайлт дугаарыг хүрэхэд бид боллоо. За бидний нутагийнхаа зочноор улсын хурлын гишүүн болдыг үрж оролцуулж байгаа. Нойроо минь дүүргээд танд. За сайн байна. Тэгэхээр хоёлаа ер нь ойр болж байгаа үйл явдлуудыг иргэн тойронд бас ярилцъя гэж бодож байна л да. Хамгийн гол нь коронавирусын үед Монгол улсын эдийн засаг, за гадаадд байгаа Монгол улсын иргэдтэй холбоотой асуудал, за тэгээд энээсээ шалтгаалаад Монголд улс төрийн одоо улсын хурлын сонгуул явагдах уугүй гэдээ олон асуудлууд бас шийдлийг хүлээгээд байж байгаа шүү байна. За шударга иргэдийн нэгдсэн эвсэл намаас жоохон ямар байр суурь баримталж коронавирусын үед одоо засгийн газарт шаардлага үргүүлж ажиллаж байна. Тэгэхээр улсын хурлд одоо аль биесний бүтцтэй улсын хурлын зөвлөлөөрөө дамжуулж бидний коронавирусын холбогдлоо одоо хэмжээний асуудлыг нийтээ 6 чудаа аль биесээр хилцсэн. За сонссон. За их хурлын төвшинч гэсэн сонссон. Тэгээ энэ бүгд төр бол одоо яг энэ цаг үед Монгол улс яаж хамгийн хохирол багтаа энэ дэлхийн нийтийн хохирлгүй гарна гэж бол нэг шус байхгүй. Зарим улс бол сүрэл рүү орж байна. А бид бол сүр хэрэх байхгүй. Тэгм учраас яаж хохирол багтаа гарах вэ гэдэг энэ одоо арга замуудыг өнөөдөр бид эрэлхий хэрэгтэй. Одоо энэ дээр бол юу гэдэг нэг энэ корона бол тийм улс төрждөг, хуваагддаг, талцдаг тийм ээ. Сонгуул улс төр боддог асуудал биш. Энэ дээр бол үнэхээр Монгол улс нэг үндэстэн, нэг ард түмэн. Тэгэхээр одоо энэ нэг зорилго, нэг үндэс зүйл гэдэг дээр л нэгтж хамгийн зөв шийдвэр гаргах хэрэгтэй. Тэгээ бидний тавьж байгаа сандууд бол өнгөрсөн бүх хугацаанд бол бид нэр хамгийн түрүүнд за хүмүүсийн амжиргааны асуудлыг баталгааж болох тийм ээ. Ягагт бол энэ ч явж ингээд эдийн засгийн ингээд зогсчихлоо тийм ээ. Гадаад дотоод энэ халдцаа холбоо хөдөлთა олон юмнууд ингээд гацаанд орж байгаа юм нөхцөл бол хамгийн хүнд тусдагч нь яг энэ одоо иргэд тэдгээр юм бол тийм ээ. Одоо өдөртний амжиргаа багхгүй. Тэгэхээр энэ бол тэд чинь бол юу гэдэг өөрснөө очиод мөнгө үлдэрлэхгүй. Тэд чинь өөрснөө очиод юм зохиочихгүй тийм ээ. Эндээс юм хаанаас олж авч тийм ээ. Хэрэглээгээ одоо баталгааж болохгүй. Ер нь бол хамгийн хүнд чи тийм ээ. Яг энэ өргөн хаалт иргэдийн хувьд бол хүн тусдаг. Энийг хамгаалах хамгийн найзтай аргуудыг бол бид олох хэрэгтэй. Ажлын байруудыг өөрөөр хамгаалах хэрэгтэй тийм ээ. Иргэд айл өрхийн амжиргааны их үсрийг тийм ээ баталгаажуулах хэрэгтэй. Энэ дээр бол бид засгийн газарт олон санал тавьсан тийм ээ. Ингээд 8 жиглийн санал тавьсан. За зарим нь аваа, зарим нь бол одоо аваагүй байгаа. Гэхдээ бол яг ярьж байгаа санал давхцаж байгаа юм байна, зөрж байгаа юм байна. Гэхдээ л бид тодорхой нэг тийм ээ хинж улс орноос үүтгэж болохгүй. Эдийн засга бүр бүрсэн мөхөөж болохгүй. Ингээд ойлголцоод хамгийн зөв рүү явах хэрэгтэй. А тэгээд 2-3 вариант сценаартай. Яг өнөөдөр ингээд бид ямарсан анханасаа ингээд зөв арга хэмжээ аваад улс орноо энэ дэлхийн нийтийн өвчнөөс хамгийн түрүүнд аюулын таньж тийм ээ ингээд хязгаарлаад хазаарлаад байж байгаа энэ тогтолцоо өнөөдөр бид болсон 3-4 сар хадгалчлаа тийм ээ. Энэ бол ихэд дэлхийд байхгүй амжилт. А гэхдээ цаашдаа яг энэ чигээрээ байх баталгаа бол баталгаа байхгүй бүр баталгаатай. Энэ бол өөрөө бол Монголын хувьд бол том асуудал болж орж ирнэ. А гэтэл бол улс орон бол ямар ч бэлтгэдэггүй учраас бүр дэлхийн тэргүүлэх улс орнууд өнөөдөр бол маш хүнд байдалд орж шít. А бид бол харин энд бол үнэхээр бидэнд одоо энэ эхнээсээ авсан зүг харах хэмжээ. Одоо үндэсний айл байдгийн зөвлөс бол гаргасан захимжээнд дагуу бол үнэхээр маш бодтой, маш ухаалаг гарах хэмжээнд авсан байхгүй бүр оны эхнээс. Тэгээ энэний үр дүн өнөөдөр Монголын ард хүмүүс бол айлч улс оронтой харьцуулахад одоо жинхэнэ үр ашигын хүртэх болцоотой болж байна. А одоо бол тэгтээ цаашдаа энэ 3 сарыг үнэхээр үр ашигтай ашигласан бол өнөөдөр бид нар ямар ч хэмжээний цохилтыг хамгийн хохирол багта даваад гарах тэр нөхцөл бүрдсэн байхаа гэдэг нь ажиж. Тэгээ энэтэйгээ холбогдуулж энэ сценари болсуулах хэрэгтэй. А энийгээ дагаад хэрвээ энэ асуудал ингэж өрнөх юм бол одоо бид нар том ахлын огцсон өсөлт, огцсон одоо энэ нийгмийг одоо хүнд нөхцөл байдлаар оруулахгүй байх юм хөө одоо зөв жинхэнэ нөгөө нэг хөл 22 чинь тогтоон шүү дээ тийм ээ. Тэгжээ зэнд чинь бэлдэж одоо цалинтай шөлөөний асуудал. Тэгэл ер нь бол их олон асуудлуудыг өнд шийдэх ёстой. А гэхдээ энэ тул өнөөдөр яалтчгүй л төсвийн тодтолгоо очих гэдэг юм л да. Тэгэ энэ дээр одоо ойлгуулах шаардлагатай. Тэгээ ерөөсөө дэлгэхдээ 5.1 их 80 төгрөгийг ерөөхдөө энэ коронавигийн эсрэг эдийн засгийг аврах энэ үйл ажиллагаа зарцуулна гэж хэлчихсэн. Дэлхийн зах зээл дээр одоо бариал нефт чинь нөгөө ариун цэврийн цааснаасаа хямдхан болцсон ч байх жишээтэй ийм дүр зургийг бид нар ажиглаж ин л да. Тэгэхээр 5.1 их 80 төгрөгөөс цаашаа за тэр мөнгийг зарцуулаад дуус чинь тэр мөнгийг эргүүлээд олох ч юм уу эсвэл одоо иргэн дорж дулмаа дээр яг бодит амьдрал дээр нь тэр хүмүүс чинь ажилгүй болчихсон. За нэгэн төрийн албаагч нэгэн хувийн ажхууд ажилтдаг бол хувийн ажхууны ажилгүй болсон. Тэгээд төрийн албаагчийн нэг хүнийхэн цалин гарч мөнгө амьдрдаг. Ямар ч орлогогүй болчихсон. Гэх мэт юм асуудлууд нь тэр хүний иргэдийн амьд байгааг одоо яаж
баталгаажуулах юм бэ гэдэг зүйл байна л да. Харин тийм. Тэгэхээр бол төсөвт бол хангалттай нөөц байгаа. За дээр нь бол Монгол улс өөрөө тусгаардах нөөц. Бид бол юу гэдэг нь өрийн одоо асуудал хэцүү байгаа. А гэхдээ бүр нэг тийм ээ бүр бусад одоо орнууд ч их тийм ээ одоо бас багаш хэцүү орнууд илүү орон байгаа шүү дээ. Тэгэх юм учраас өнөөдөр бол бидэнд ямар үед тийм ээ хүн илүү чармайлах гаргаж ямар үед илүү одоо тийм ээ ачаал авдгийн тийм ээ энэ чинь Монгол төрийн үүрэг байхгүй. Одоо өнөөдөр үнэхээр Монгол төр байгаа бол Монгол тусгаар тогтносон чинь бүрээ их дуусан юм бол одоо өнөөдөр тийм ээ одоо шинэ тана гэр шатлаа тийм ээ хүн яах юм гэрлүүгээ хамт хүүхдүүдэд дагуулж ороод хамт шатах юм уу хүүхдүүдтэй аваад дорн зохион байгуулалтанд ороод байгаа бүх нөөцөө шахаад энэ хүндүүдийг даваад ингээд жирийн амьдрал руу орох. Энэ үед бол мэдээж хэрэг бид төр туслана гэдэг чинь бид нар бол тийм ээ олон улсын хамтын нийгэмлэг хамтран ажиллах донор улс орон бид олон улсын байгууд ер нь бол болцоонууд биш шүү дээ. Тэгээ энэ дэр бол одоо төрийн жинхэнэ үүрэг эхэлж байгаа хэрэг. Тийм учраас өнөөдөр жишээ нь өчтөр шинэ намын зөвлөлөөс шийдвэрлээд ямар хууль өргөн барьж байгаа юм гэхэл одоо бол за Монголын одоо 300 гаруй мянган иргэд гадаадд байгаа. За тэгээд нэгжлэлгүүдээ хаацсан. За тэгээд арга буюу нэг одоо гаднаас ийм тариа янз бүрийн авчрагдсан шүү дээ. Тэрнтэйгээ хослуулаад ингээд 100 хэдэн иргэд тийм ээ нэг ганц 2000 иргэд авчрлаа тийм ээ. Тэгтэл тийм ээ зориуд энэ ард түмний дайсан үйл ажиллагаанд Монголын ард түмнийг хувааж шүү дээ одоо дотн хаглаа тийм ээ. Тэр гадаад мусаа юмнууд яах гэж гадаад явсан тий, тэнд нь өгөхгүй үл тийм ээ. Ингээд одоо энэ хүмүүсийг бол баг одоо золиослох тухайн юм ярьж байгаа байхгүй зориуд тийм энэ ард түмний хувааж шүү дээ. Гэхдээ 90 оноос хойш гадаад явна гэсэн тийм гайхамшиг юм биш болсон шүү дээ. Тэр бол гавья шагнал биш болсон шүү дээ. Бараг шийтгэл болсон шүү дээ. Одоо миний хувьд бол би гадаад 7-оос илүү хоног гэдэг бол миний хувьд үнэхээр хамгийн хүнд хатуу шийтгэл байхгүй. Энэ олон хүн би ингэ гэж бодож байна. Энийн байдаг гэж итгэж байна. Өшөө гадаад амьдран сурна, тийм ажил хийн, аялал жуулчин эн чинь бол үнэхээр одоо Монгол хүний одоо үндсэн эрх, ердийн хэрэглээ болсон байхгүй. А тэгэд гинт энэ үед болохоо байлаа яах юм? Яах гэж бид нар тусгаар уус байгаа. Тэр иргэд хаа нэгэн газар ингээд зоох юм бол тэгэн чирэггүй юм болно. Тэгэд яах вэ? Америк бүх иргэдэд татаад авчихдээ. Яах вэ? Герман бүр 300 мянган ахмадууд голдуу яг энэ цаг үед жуулчиж яваад гадаадад гаццсан. Тусгаа онгоц зохион болоо 2 7 оны дотор хэдэн зуун онгоц явуулаад бүгдийг нэвэж очих байхгүй. Үгүй эн чинь тусгаар уус байхдээ энэ уус гэдэг чинь тэр иргэдийн өмч байхгүй. Тэр иргэдийн шийдвэр байх шүү дээ. Тийм учраас бид нар хуульд нь ямар хууль оруулж байгаа юм ерөөсөө цаар дахлын үед энэ одоо хүнд байдалд орсон иргэдээ авцраа. Энэ бол Монголын төрийн өөр үүрэг. Ийм яах гэж бид үндэсний авиа компани энэ олон жил тийжээд гэн. Цааш тийж яхих юм тийм ээ. Ердөө л энэ шүү. Хэрвээ бид энийг хувьчилсан байсан бол энэ огснууч юм бол гадаад очиод нөгөө бацаанда яваадаг шүү. Бид одоо ёстой төмөр зам байхгүй, ад зам байхгүй, онгоц байхгүй. Яах вэ? Энэ улс бол зөвхөн хоорондоо одоо Африкийн орнууд иргэний дэ хайхаас би энэ байж итгэхээс өөр аргагүй болно шүү. Тийм. Ингээд сонсголоор зэрэг ингээд юм л да. За Япон Солонгос руу бол нис чартер нислэг нисээд байж болоод байгаа. Тэгэл одоо энтгэхт гээл одоо хамгийн их яригдж байгаа энтгэхгүй байна. За тэгэл Европын улс орнууд байна л да. Одоо тэр өнгөр чехт бол голцоо ажиллах гэж очсон Монгол иргэд байна. Тэгсэн чинь өнгөр чех рүү бол нислэг байдгүй гэдэг юм зүйл яригдаад ах юм л да. Та гадаад харилцааны сайдар ажиллаж исэн. Тэгэхээр яг ийм асуудлуудыг дипломат бодлогын үүрэнд шийдэж болдго юм. Болно үү? Гэхдээ чухамдаа тэхийн тулд одоо шинэ гэдэг чинь цэргийг мянган өдөр төжиж нэг өдөр өөрийгөө хамгаалж эх орно жижигдэг үү? Тэнгэс бол уул нь бол дайн байлдаанг бол цэрэг бол илүү зардал биз дээ. Гэхдээ бүх улс орн цэрэгэ тижээдэг. Яг гэвэл хизэний цагт энэ бол нэг өдөр хэрэг болно. Байхаас өөр байхгүй тийм ээ. Хүн одоо өвлийн хувцас шкафанд хадгалж идэх шиг тийм ээ. Өвөл болно. Футболстой гүйж болохгүй шүү дээ. Тэрнтэй адилхан өнөөдөр бид нэр яах гэж 60 оронд чи сайд юм консны газар ажиллаж байгаа. Тэдний чинь өвөр яг бусд үйд бол ингээд юм мэдээлэл нас чаша дамжуулаад үндсэндээ боломжийн ажил та. А одоо энэ өдөр бол яг өдөр шөнөгүй тийм ч ингээд яг ажилла хийх хэрэгтэй байхгүй хийж байна тийм ээ. А тэгээд хийгээд үр дүн алгаш. Нөө иргэддээ тус чадахгүй. Тэгээд бүх юм хаалта. А энэ тул онцгой комисс нэг хоёр буудлын, гурван буудлын, нэг хоёр гурван эмнэлгийн өөрөө ор тоолчихсон. Оо эндээл тааруулж бид аавна. Бус нь одоо яах юм? Гэхдээ жухамдаа энэ үед тийм ээ одоо усаараа хөдлөөд энэ нэг 4-5 мянган хүн, 6 мянган, 7 мянган хүн л ирэн ш тийм ээ. 300 мянган хүн чинь ихэнх нь бол тухай тухайн газараа очиж олоод ингээд явчих уус байхгүй. А гэхдээ бол үнэхээр тийм ээ. Одоо төр очичихсан. Одоо жирэмсэн, нялх хүүхдтэй тийм ээ. Эмчилгээнд явсан ахмадууд үнэхээр энэ цаг үед тэд нар бол гудамжинд гарч байгаа байхгүй. Айлч уран би
зөвсөн өөрөө бол би энэ юм чинь одоо 35 хандлаа шүү. Яг энэ үед бол гадаад орнд яаж хандж дээ тийм ээ. Одоо би герман төсөн герман хэлтэй хүн. Намаа германд бол хизээч бол гадуур очижсэн би түүх байхгүй. Гэтэл сая бол би одоо нутаг явах гэж байгаамаа. Би бол амар нэг өвчин зөөж өчмөргүй байна. Надад нэг тест хийгээш би мөнгөө төлөё. Хэдэн доллар евро би төлөё гэхэд уучлаарай. Та манай улсын иргэн биш тийм ээ. Нэг танд бол шинж тэмдэг байхгүй би тест хийхгүй. А хоёрт бол бид нар бол ингээд дараалалтай тийм ээ. Гадаад хүн хамгийн сүулт. Тэгэд хүн өвдсөн ч тэр эмчилгээ сувилгаа бол хамгийн сүулт болж байгаа байхгүй. Өөрөөхөө хэрэг нэг л аварч тийм ээ. Тэр зөөхөн нөхцөл болсон. Ийм нөхцөд өнөөдөр энэ ч онцгой байдал. Онцгой байдал чинь энэ л байхгүй. Одоо хаа нэг газар дайм болоод тэнд Монгол иргэн байвлгаад одоо шүү дээ. Ямар л тэр тагнуул цэрэг цагдаа хамгийн одоо тусгай элит батальон бүгдийн зохион байгуулж байгаа тэр одоо хэдэн иргэн бай тэрнийг аврахын тулд явах хэрэгтэй байгаа шүү дээ. Энэ цаг үеийн чинь онцлог энэ байхгүй. Иний тулд өнөөдөр одоо хууль байхгүй, журам байхгүй, дуртай дуртай дээр хэдэн хүн сууж байгаа л яриад иж болохгүй байхгүй. Хи авцар зохион байгуул. Энд одоо олон хоосон зочдлууд энэ гэр гэрт нь байрлуулахаас одоо итгэхгүй байгаа бол хамаагүй тэр буудлуудаа байшвал энэ чинь зориулж тийм ээ хэдэн зуун тэрбум доллар гарахгүй шүү дээ тийм ээ шүү дээ. Энэ чинь онцгой нөхцөл байдал байхгүй. Тэгээд ахмадуудыг та нар заавал буудлынхаа мөнгийг сувлын мөнгөө төлж тэгжиж л авцсан гэдэргээд ийм их айхтар айхтар даваа тавиулаад тийм ээ өшөө төлөөд ахт нь авцрахгүй тийм ээ. Ингээд хэдэн сараар энэ хүмүүсийг бол үнэхээр дээшээ тэнгэр хоол гэж үнэхээр хувзяан да тийм ээ. Би ямар усын иргэн юм бэ? Би энэ усад юу хийсэн юм бэ? Энэ ус надад юу их юм бэ тийм ээ? Энэ чинь бол тэр хүмүүсийн нөхцөлд очих хэрэгтэй байхгүй. А эднийг үгүй ядуулах яаж юм гэхэлээ муусаанууд яах гэж явсан. Жаргасан тийм ээ. Дуртаада явсан. Битий яв гэсэн. Үгүй тий буцаг нислэгтээ ушаас явсан байгаа ш тийм ээ. Буцаг нислэггүй бол нэг чинь төр өөртөө авцрах үүргээ хүлээж авахын тулд буцаг нислэг хааж байгаа ш. Бүх оронд тэгж байгаа ш. Нислэг хааж байгаа а иргэдээ татчих авах. Үүргээ төр давхар шууд автомат. Гэсэн манай тийм хууль байдгүй юм байна. Энэ хуулийг бид нар өргөн барьж байгаа. Гэхдээ энэ хуулийг хүлээх хэрэггүй. Одоо энэ коронавирус холбоотой нэг удаагийн хууль засгийн газар өргөн барьсан. Энд бид нар одоо энэ асуудал энэ коронавирусын хувьд бол шийдэх суулгаж өгөн. Дээр нь байнгын энэ бол төрийн үүрэг байдаг. Ийм онцгой байдал чинь яг 100 жилд нэг удаа тохиолж чинь. Гэхдээ энэ цаашдаа тийм 10 жил, 5 жил, 20 жилд нэг тохиолдог болж болно шүү дээ тийм биз дээ. Хизээд энэ төр ийм юм бол ерөөсөө хоорондоо маргаал цэцэрхээл тийм ээ. Сайн муу гадаа дотоод явсан гэж ерөөсөө одоо 30 гэр бүлийнх нь одоо зугаалж яваад гэж тэгж байгаа байхгүй. Тэгэхээр 30 гэр бүлийн 300 хүн байгаа байх. Тэгтээ бол өнөөдөр чинь одоо социализм үе шиг гадаад явах чинь үнэхээр тэр дараа ангийн маш том тусаа хүмүүс байсан. Одоо эн чинь зүгээр хүн болгоны хэрэгцээ болсон байхгүй. Жирийн асуудал болсон байхгүй. Цаан чинь үнэхээр 6-7 мянган үнэхээр хохирж байгаа ерөөсөөр та бидний дунд өдөр тутам хамт амьдарч байгаа тэмцэж байгаа бидэнтэй адилхан иргэд байгаа шүү дээ. Тэгэхээр тэрийг өнөөдөр төр хамгаалахгүй бол тэгвэл одоо тусгаа тогтнолч байх уу? Аа. Иргэний хамгаална гэдэг чинь тусгаа тогтнолын хамгийн том акт нь байхгүй. А энийг хийхгүй төр бид яг хэрэгцээ шаардлагаараа хүсэлтээр одоо ерөнхийдөө нэг тийм боломжоороо гэж үцхэл юм бол тэгвэл энэ төр биш шүү дээ. Аа. Тийм учраас энийг өнөөдөр бид яаралтай шийдэх хэрэгтэй гэж бодож байгаа. Аа. Тэгээ сая коронавирус ингэж гараад за энэ коронавирус бол ингээл 6 сард ч юм уу 7 сард ингээл нам байхгүй болол бүх юм хэвэндээ орчихно гэсэн зүйл биш гэж дэлхийн нийт харж байна. Энэ дор хаяж 2 жилийн үйл ажиллагаа болох байх. Эдийн засгаа сэргээх, эсвэл одоо вирус гарах ирээдүйд бол коронавирусын вакцины гарлаа гэхэд зүгээр нэг ханиачгал зүйл болно л гэдэг юм зүйл яригдчихэл байна л та. Тэгэхээр зэрэг одоо бид яг ийм онцгой нөхцөл байдал төсөө яагаад тодтохгүй байна гэдэг нэг асуудалтай тулгарч байгаа. Пандемийн сонгуультай холбоотой очиод байгаа хэрэг. Сонгуульд зориулаад яг ихэнхдээ бол тийм ээ. Одоо тойргуудад мөнгө хуваалсан. Тэгээ сөрөгчний бидний тойгодоо бол дөнгөж амсуулах үүдтэй тийм ээ. Жохон жохон суурсан бол. За ингэ. А яг тодорхой их баригч шийдвэр гаргаж байгаа хүмүүсийн хувьд бол асрагт одоо сонгуулийн төсвүүд баталчихсан. Тэгээ тэрнээс татлах чадахгүй. Одоо хурдхан шиг ингэж байгаа нэг сонгууль цан тураат ич. Тэгээ энэний цаашгаа засаг ирэхээ авч байгаа. Тэгээл одоо явчихна гэсэн маш харлган бодлого хийгээд байгаа байхгүй. Үнэхээр маргааш нөгөөдөр тийм ээ. Орсод тийм ээ өнөөдөр 20 тохиолдолтой ерөөсөө юмгүй гэжсэн өнөөдөр 20 мянга 40 мянга 50 мянга явж байгаа шүү дээ тийм ээ 10 хоногийн дотор эн чинь төмөр шиг дэгддэг байхгүй энэ бол тоглоом биш нь бол нефтний үн дээр харагдлаа шүү хизээч нефтний үн тийм ээ ингэж тийм ээ чинь 10-аас 5-аас доош орж өшөө бүр хасах руу орж тийм ээ хасах руу орж энэ бол юуг харуулж байгаа юм хэлээ энэ бол энэ удаа бол тоглоом биш ээ энэ бол
бол дэлхийн 1-р дайн, дэлхийн 2-р дайны хэмжээний тийм. Дэлхийн 3-р дайн чинь хоорондоо ингэж байлдах дайн биш юм байна. Чинь эцэс дэлхийн дайн нэг газар байлдаад байсан баг. А гэтэл бол нийт дэлхий хогёрсон байхгүй. Яг бол бүхэлдээ дэлхийн процесс яаж эдийн засаг тийм ээ хүн болго мэдэрсэн тийм ээ. Яг тийм хэмжээний нөхцөл байдал өнөөдөр тийм ээ. Дэлхийн 3-р дайны хэмжээний ийм одоо нөлөө ирэх гэж байна шүү дээ тийм ээ. Тэгэхээр энд бол одоо бид нар бол өөртөө одоо маш онцгой нөхцөл гаргаж тийм ээ. Одоо ямар л тийм ээ. Одоо сонгууль яриад байгаа нь бол үнэхээр над бол маш харамстай байна. Хамгийн эхлээл одоо төсөө тодтогдвол яг энэ онцгой нөхцөл байдал зориулсан л төсөв батлагдал эдийн засаг цааш явж байгаа. Хэрэгтэй хэрэггүй бүх юм зогсоох хэрэгтэй. Одоо ч гэсэн бизнесүүд бүгд зогсон тийм ээ. Ер нь бол тийм одоо бүх авиа компаниуд нэлхээд аваад амбарч. Бүх барилгын компаниуд амбарч тийм ээ. Бүх одоо аялал жуулчлал, үйлчлэгээ зочдлууд л ер нь хэдэд нэг ойр зүрийн худалдаа үйлчлэгээс бусдын бол үндсэндээ тэгэл дэлхийд төрөл маш хүнд байдал орж шít тийм ээ. Тэгээ одоо ирэхээр хэвчэж яг хуу сонгуулаа хийчихээ сонгуулийн дараагаар одоо дараагийн засгийн газар нь тодтоглоо хийгээ явуунис гэсэн байр суурьтай л хандаад өгч юм л да. Тэгсэн чинь сонгуул болохгүй болчвол яах вэ? Нөгөө сонгуул хойшлогдох нөхцөл байдал руу очивол яах вэ? Тэ шít одоо яг энэ хоёр сценари яг зэрэг л байн гавж явах хэрэгтэй байхгүй. Аль аль нөхцөлийг нь бол бүрдүүлэл. За ингээд үнэхээр одоо бүр нэг тийм гайхамшиг болоод ингээд энэ тайм шиг байж байгаа сонгууль төрчгөл мэдхгүй тийм ээ. Гэхдээ одоо онцгой байдал бол зарлцсан хэвээр л байгаа. Уулс тийж болохгүй. Та бүхээр одоо 2 метрийн зайтай ярина тийм ээ. Одоо гадуур хүнд 5-аас илүү хүн цугулж болохгүй тийм ээ. Тэг өнөөдөр хүнтэй уулзахгүй. Хүн одоо иргэд сонгогчдод тийм ээ. Одоо өмнө хөтөлбөр бодлого танилцуулахгүй, өөрийгөө танилцуулахгүй. Зөвхөн одоо телевизээр ярьдаг юм уу? Сошиалар мэдчилгээ дамжуулаад тэгээд өнөөдөр сонгууль хийн тэр сонгууль нь хүчтэй байна гэдэгт бол би л итгэхгүй байгаа хөөхгүй. Гарт юм уу хүлэмшүүрхүү. Та тэгэхээр сонгуулийг хойшлуулах талд байгаа юу? Яг л хойшлуулахаас өөр аргагүй гэдэг бол анханасаа хэлсэн л дээ. Яг л энэ бол өнөөдөр бол бид нар сонгууль ихлээр чинь хамгийн том нөгөө нэг одоо энэ чиг байшин чинь шатаад байхад та гадна талд нь одоо энэ байшингийн хажуутлын одоо тийм ээ нэг юм жижигэн одоо юу гэдэг нэг амбар пинг тэнийг яаж бутхуу гэдэг хоорондоо магадлаа суугаад байгаа таатлан болчиход байгаа хөөхгүй. А эцээч тэр байшингаа өнөөдөр аврах хэрэгтэй шүү дээ. Сая 4 сарын 20-ны өдөр Санжаа сүрэнг зэрэг гэсний бас мэдлсэн өдөр тохиолоо. Тэгээд энэ өдөртөө холбогдуулаад бас янз бүрийн юм сэдвүүд босч ирж байна л да. Ялангуяа зэрэг гэсний амь насыг хүнэсэн хэрэгтэй холбоотой асуудлууд одоо тэнд соднам дарджаа чимгээ гэдэг нэг хоёр хүний асуудал одоо бараг 2 жил тойроо яригдчихэв үгүй юу? Энэ асуудал яаж байна? Танаа эвслийнхэн бас эргэж очсон гэдэг тэгжсэн. Тийм шүү дээ. Энэ жил болгоо төсөө өдрөөр нь за мөн одоо тэр аймшигт алга бас өдрөөр нь бид нар жил холго хоёр удаа одоо энэ хоёр гаруй жил нэг ч алгасаагүй очиж тийм ээ. Хүндэт үзүүлж байгаа. За нэг талаасаа бидний хувьд бол энэ бол тийм ээ найс нөхөд хамтран зүтгэж тийм ээ. Нэг үйл эргээд өдөр зүтгэх нь бол нэг тустай өөр шалтгаан баг. Аกтал жил болгон тэр маш олон Монгол усын иргэд тийм ээ ард иргэд байгууллагууд төр юмс байгууллагууд хөдөлгөөнүүд маш их ирдэг байхгүй. Тэгэхээр өөрөлд энэ бол тийм ээ өөрөө энэ үйл хэрэгний нэгт ямар аминд вэ? А нөгөө талд нь энэ аимшигтай аллах энэ аимшигтай гинтрийн өндө илрүүлэхгүй бол одоо энэний одоо бүр мөсөн хариуг нь өгөхгүй бол үнэхээр Монголын ард нь бол хизээч энэ асуудал дээр дэвлэрэхгүй ээ тайвширхгүй гэдгийг бол жил болго харуулаад явж шít. Тийм учраас хамгийн харамсалтай нь бол одоо ингээд энэ хэрэг хийгээгүй ямар ч гим зэмгүй яргалж одоо тамлж байгаа л хоёр залууд тийм ээ гурав дахь залуугаар нь угаасаа шоронд хүмүүс нэрхтээ суужсэн нэг гэмт хэрэгтнэр шоронгод байхад нь шоронгоос нь тэдний худлаа гүтгээд тэг өөрснийг тамарж яагаад 400 гаруй хоног үнэхээр аимшигтай нөхцөл ингээд тэр хоёр хэрэг тулгуур хүлээлгэсэн болгоод тэгээд бүх насаар нь хориод тэгээд тэнд нь шоронд нь өхүүлээд ингээд энэ хэргийг болшруулж байгаа хэрэг. Гэсэн мэтлээ нөгөө хүн гүйсгсэн хүмүүсээ хэлцсэн захиачсан зуурсан хүмүүс бас бүр маш тодорхой хэлсэн байгаа шүү дээ. Нөгөө хүмүүс нь болоод шүүхэдч тэр хүмүүсийн асуудлыг тавьж ярьдггүй. Ийм бүр одоо дэлхийн түгэнд байж болохгүй ийм аимшигтай одоо улс төрийн эмгэнэлт жүжигийг тоглоцоод энэ өөрөө манай Монгол бидний яриад байгаа манангийн жинхэнэ хуулийн хонгол гэдэг чинь тийм ээ. Энэ хэрэг дээр ийм том одоо хор найруулж ийм том улс төрийн том шоуд жүжиг хийлээ шүү дээ. Тэгээ энийг өнөөдөр үнэхээр энэ төрсөн өдрөөр нь дандаа тийм ээ тэр алга үйлцсэн үйлдэл өдөр болгонд бид ярьж гээ. Энтэй холбоотой одоо тэгэхээр
хүн одоо нүд халтармаар ийм амжилттай нөхцөл байдал үүсэж шүү дээ. Уулын төрсөн өдрөө бид яах вэ? Тэнд чинь сайхан хүүхдүүд очоод тийм ээ. Дээр үүд нөгөө пен өргөдсөн тийм ээ. Сайхан тэр хүнд гэгээлэг тийм ээ. Тэр сайхан тусламжуудын зэрэгээгээд тэн төр зохиомжтой уралдаан зарлаад ус орон даяараа одоо тийм ээ. Бүтээл хөдөлгөө өрнүүлээ тийм ээ. Ингээд ийм сайхан ийм сайхан арчил ирчлөөг авсаж өгсөн хүний чинь тийм ээ нэг гоё одоо тийм ээ 30 жилийнх нь өндөрлөг дээр тийм ээ. Бас нэг арай нэг айтайхан болж болно да хэрвээ энэ аимшигтай хэрэг нь бол илрүүлээд ингээд жинхэнэ одоо гүйцэтгэгч хийсэн тэр алуурчдыг зохих үйл шийтгэлийн хүлээлгч бол үл алтуу амармаар байгаач энэ яг одоо энэ хүн энэ аимшигээр үзлээ гэхдээ энэ чинь бидний хувьд одоо Монголын ард түмний одоо жинхэнэ баатар тийм ээ ингээд явах ёстой байхгүй тэгж чаддгүй жил болгоо очоод нөгөө аллаг ярддаг тэгээд заалгын шийдлээ гэсэн тэр нь худлаа тэгээд одоо өчтөр чимгээ содон нарж байгаад очиж ирэж тийм ээ одоо энэ олонхай хөл хоройгоод очиадаггүй тэгээд энэ хооронд бол тийм айл өнгөрсөн зунаас хойш тэр өнгөрсөн өөрөө тэр юу гэн үүсвэн үү тийм ээ тэр эрүүдэн шүүлт юм биш лээ бүгд харсан шүү тийм ээ энэ л эрүүдэн шүүлт энэ олон улсын байгууллага үндэсний байгууллага хуулийн байгууллага их хурл бүгд тогтсон Монголын ард түмөөрөө харцсан тэр өдөр их хурл бүр болохоо төлөвлөгөөсөө үзсэн нэг шөндөө 5 сая үзэж байгаа байхгүй юу Монгол улс төрчгээ дэлхийд дахин төрчгээ үзэж байгаа байхгүй юу ингээд байхад шүүх нь тэр тогтоож чадахгүй нэ жижиглээ тэгээд бүх шатаар ингээд заргалдаал ингээд одоо эргээд нөгөө нэг шүүхтэй дахиад бууж ирж байгаа байхгүй юу тэгэнгүүт нь дахиад тийм ээ одоо өнгөөлөгчөөс ойлн шүүхчөөс ойлн ингээд тийм ээ одоо дуусшгүй тийм ээ тэгэхээр моно энэ хонглын тогтолцоо аимштай гоз бүр илэрхий одоо шин тийм ээ энэ хүний алчлаа бичлэг нь харлаа. Гүйн хүн шууд шийдэлт авах хэрэгтэй шүү дээ. Одоо энэгээр ихлээр гүйн хүн шийдэлт авахгүй. Энэ хутх нь яг мөн байсан уу, тийм ээ? Энэ одоо хүн одоо яг тэр үед тийм ээ, энэ хүн одоо хаана явж ирсэн, энэ хүний одоо орон жүжиглээд хүн тоглосон уугүй юу гэдэг шал хутлаа завсрын юм уу тоглоод. Дээр нь одоо та бидний хэрэглэж яахгүй. Та нарын харж байгаа нүд чинь зөв гөрөө юу гэдэг тийм ээ? Одоо бидний чадаж эхлэх юм байл л да, тийм ээ? Гэхмэчлэнгээр бол үнэхээр энэ бол санаанд оронгүй юм нөхцөл байдал бол шат шатны шүүхээр ингээд явдаг. Тэгэл одоо яг энэ шүүхийн ч юм уу хэрэг хин шийдвэрлж байгаа энэ асуудлууд нь өөртөө жоохон цаг хугацааны хувьд нэг талд нь боломж олгоод өгдөг. Нөгөө талыг нь хохироод нэг юмрхүү тогтолцоол байгаад байна. Тийм шүү дээ. Одоо яг яргалсан тэр гемт хэрэгтнүүд шүү дээ, тийм ээ. Хүн яргалсан чинь бүх хуйлаар гемт хэрэг байхгүй. Хамгийн аимшигтай гемт хэрэгт юм. Яг нэг арчсан нэг юм. А дарангуйд бол эн чинь бол угаасаа тушаал биелүүлж байгаа тэр бол тустай асуудал. А энэ арчсан нийгэмд бол эн чинь хамгийн аимшигтай гэмтэр байхгүй чи төрийн эсрэг том гэмтэр хүний хөдөлгөөн. Тэгэхээр энэ хүмүүс нь болохоор өнөөдөр чүв чүлөтэй яваа, сонгуультай бэлдээл тийм ээ. Одоо бүх юмаа хийгээл ингээ сайхан жаргаал, гадаа дотоод аялал ингээл байж идэв. А эднээс хохирсон хохирч нь одоо хараа. Одоо бүх юм тодорхой 5 жил шорон сууж байгаа. Хилсээр. Тэгэ дээрэс нь өчөө бүх юм илрээд одоо өнгөсөн 8 сар ихэд гарах хэрэгтэй байлаа шүү дээ. 8 сараас хойш хэдэн сар вэ? Ингээд 8 9 сар одоогийн байдлаа өчөө цаашаа хугацаагүй шүү дээ. Дахиад одоо зүгээр сул явж явах хүмүүс ингээд тэр шоронд хатаад байж байгаа байхгүй юу? Тэгээд өмнөд тэр хаалт цаалт нь тэр ээж аав нь тэр хүүхдүүд нь тэр аачгууч нь тийм ээ. Тэр хүмүүс чинь бүр ингээд зөвхөрөнгөө бараад төсөл уулцход бол үнэхээр тийм ээ. Одоо зүрх нь өвддөг болсон юм шүү дээ. Залуу юм хтэй. Дөрөө очиход бол мэрн бол маш өвгөх хүнд байдд орсон өлсгөн зарлана гэж суужсэн. Тэгээд тэрийг зарлуулаагүй. Гэтэл бол одоо бол чинь бол хэцүү шүү дээ. Эмээ болцсон тийм ээ. Энэ хооронд тийм ээ. Шорон цуусаар байгаа охноо алдсан. Тэгтэл бол хүүхдээ алдчихт нь тэр мдэг өгөөд шоохонд оронгууд нь байцаалж явуулж ивэл яах вэ? Ийм хүмүүнлэг биш нийгэм бид нар цаашаа одоо явах уу? Тэгэ энийг яах вэ гэдэг асуудал өнөөдөр тийм учраас бид нар одоо тэр өвлийн хөтөнд хасахгүй 40 градус чинь сүхбатын талбайд дүүргэж тэр олон ахмадуудтайгаа залуучуудтайгаа хамт жагслаа шүү дээ. Хэд хэд удаа жагслаа, гэр барьлаа, суулт хийлээ. За тэгээд прокурор өрчлөө, аргатгийг өөрчлөв. Ингээд бас яг хэрэгүүд явдаг болж байна. Тэр 20 хэдэн чийдэгдэг хэрэгүүд ингээд ямарсан шүүхтэр очоо үнэн мүнэ. Ахлал шүүхтэр очоод тэгээд гаццсан. Одоо тэгээд дуртай юм хийж байгаа хөөхгүй тийм ээ. Тэгэхгүй ийм ойлгомжтой хэргийг өнөөдөр 8 сар төөрүүлж чадчих шүү дээ. Зүгээр ингээд төөрүүлээ. Одоо тэгээд тэр жагсаал цуглаа хийжсэн 5 гишүүний 3 нь одоо бол байнг орооны дарга, нэгэн засгийн газрын хэрэглэх газрын дарга. За тэгээд одоо нэгэн
гал ингээл явахлаар зэрэг бүгд ардын намын гур бол бүгд тэрэл албан тушаал дээр очицгоцсон л харагдаад байгаа юм л та. Тэгээд мангийн эсрэг тэмцэл маань тэгээд зогсчихсон үгүй юу гэдэг нэг юм байна. Гэхдээ яаж зогсох? Одоо бол энэ шинэ нэвчлэгдэж байгаа мангийн эсрэг тэмцлийн л үр дүн баггүй. Энд чи 11 нам. Тэр яг гудамжинд тэмцсэн тэр намууд л байгаа шүү дээ. Тэрнээс энэ төрөгчтэй үр дүнд ордог тэр намууд бол хинж бидэндээ ирээгүй. За дээр нь бол тэр 100 гаруй төрийн ус байгуул бүгд байж байгаа. За таван гишүүн бол тухайн үед үнэхээр хамт гудамжинд гараад тэмцсэн таван гишүүн. А их баригч намын 3 гишүүний үед өнөөдөр за би халамшаад очихгүй. Одоо тэгээд би зүгээр гудамжинд тэмцсэн. Шүүмжилсэн гэвэл чи тэмцэл биш шүү дээ. Өнөөдөр парламентод одоо ардсан нам бүлгээ тараагаад тэг үнцэндээ сөрөг хүчний байр суурь болгоод чинь үнцэн үйл хэлцүүлэг бүх юмд оролцохгүй тийм ярисо. Ямар ч тийм бүтээлч санал санаачлага гарахгүй ингээд Монгол улсад парламентод сөрөг хүчнүү юм шиг нэмэгцлэг байдаг бүрдүүлчлээ шүү дээ. Тэгэхээр энэний чинь өнөөдөр нөхөх нь юу гэхээр нэгэн Монголын ард түмэн гудамжинд гараад тэмцсэн энэ тэмцэл. А энэ тэмцэл явж явж яг тэмцэж байгаад за босонгүй гэж тарж болохгүй байхгүй. А энэний чинь өнөөдөр ингэж хумж жинхэнэ төрийн шийдвэр болгож төрийн зорилго болгохын тулд өнөөдөр бид шинэ нам гэж аах байгуулсан. Тэгэхээр ганц нам шийдэхгүй юм байна. Тэнгүүд бүх улс төрийн намуудад уриалга гаргах. За өнөөдөр энийг хүчээр нэгтгэхийа. Бид шинэ намаа санал гаргаад тардгүй юм шил. Тэгвэл энэс өмнө чинь хуйлдаанд байлаа шүү дээ. Хизээч намууд эвсэх болцоог. Өөрөөр хэл бүгдийг тарааж тэгээд тоглоддог. Тэгээд хоёр нам хуваадаг. Монголыг эддэг тийм ээ уудаг. Энэ тогтолцоо шинж яваад байлаа шүү дээ. Энийг одоо өнөөдөр анх удаа зогсоох чинь яг тэгэхээр тардгүй юм шил бий болгох хуулийн заалтыг батлуулсан. А энэний урд нь өнөөдөр 11 нам эвсэл байгуулчаад 100 гаруй төрийн бас байгуулгад дэмжиж дэмжигчээр ороод ингээд эвсэл байгуулаад одоо 11 намын нэг нь эвслээс гарья гэдэг санал гаргахад тардаг байсан шүү дээ үгүй ээ. Одоо бол тийм юм байна. Одоо гар. Одоо тэгэл нэг албан тушаал хөөцөлтөл одоо тийм хүн дэвшүүлнэ, ийм хүн төртнөө суудлаа авна гэж албан тушаал мөнгө аваад бол уучлаарай. Яв. 2004-2008 онд ч нэг айх төр эвсэл орж ирэл тэгэл залдраал. Тийм шүү дээ. Тэгээд яг сайхан ороод тэнгуутэн дундаас нэг нь худалж аваал тийм ээ. Нэг нь шахалтанд оруулаад айлгыг сүрдүүлээл тэгээд тэр эвслийг тараагаал тэгээд Монголын парламент ажиллах чадваргүй болдог байхгүй. Энэ бол үнэхээр бидний гашуун туршлага тийм ээ. Тэгэхээр энийг өнөөдөр бид зогсоож чадсан. Одоо энэ шинэ нэвсэл бол үнэхээр одоо яг энэ одоо том зорилтынхаа хэрэгжилтийг харуулна. А энэний тулд одоо жинхэнэ энэ шударга ёсыг тогтооно, хариуцлагыг одоо тогтооно, баялагийг ард түмэнд өгнө. Сонгуулийн асуудал ярихлаар зэрэг нэг юм зүйл одоо яг энэ коронавирусын ийм цар тахлын үед сонгуул хэрэг зохион байгуулагдлаа гэж бодоход нөгөө нэг уулзалтуудын тэр хийгдэж боломжгүй. Тэгэхээр зэрэг шинэ нэвслийн хувьд дандаа 11 намын нэр дэвшигчид ингээд орж ирэхлээр тэр танигдаагүй хүмүүсээ таниулах ямар арга хэмжээнуудыг хийх юм бэ гэдэг зүйл байгаа юм л та. Одоо тэгэхгүй бол энэ засгийн газрын сайд нар л байнга зургатар гарч ийн улсын хурлын гишүүд л байнга зургатар гарч шээ. Харин тий одоо яг солонгост одоо шин тийм ээ. Ийм цар тахлын онцгой байдлын үед сонгуул хийхлээр яаж ирэх вэ гэсэн нам түүхэнд байгаагүй тийм ээ. Өндөр хуваар ялчж байгаа биз. Дангаараа ялчж байгаа байхгүй. Яг ийм онцгой байдлын үеийн сонгуулийн үр дүн юм. Тэрэнд манай эрх баригчид найдаад багш. Тийм байхгүй тийм ээ. Монгол солонгосч өөр байхгүй. Тэнд бол угаасаа сонгууль бол зөвхөн плакатны сонгууль үү. Угаасаа тэнд сонгогчдын уулзалт манайх шиг тэт чинь 40 50 сая ард түмэнтэй газар манайх шиг уулзалт болцоог байхгүй. Талбай дээр нэг том шоу шиг зохион байгуулалт харагдчаал. Тэгээд баахан плакат, телевизийн реклам, сошиал мэдээлэлээр л явдаг байхгүй. Угаасаа тэнд бол торох юм байхгүй нэг явчихж байгаа. А гэхдээ одоо онцгой байд тогтоцсон учраас одоо хүчтэй засаг нь ерөнхийлөгчтэй хамт нийлээд сонгууль ялчиж байгаа. Одоо энэ нь л солонгосын онцлог. А манад бол бүр яг тийм байхгүй. Манайш нь бол яг үнцгээ тийм ээ сайхан золгон, уулзсан, гар барин тийм ээ. Хороо хороогоор тийм ээ заавал уулзсан. Хүн болгоомт асуултаа байна, мэдрэн, нэмрэн. Эцин бол ийм короныг үед ямар болцоогүй шүү. А огт танихгүй хүнд дараа нь ингээд шууд тулгаад одоо яг зөвхөн зургтаа гаддаг сайд нараа сонгоод ингээд хийчихнэ гэж бодоод авчихгүй юм даа. За тэгээ энэ худлаа л да энэ бол их том андуур. Энэ бол Монголд бол бүтэхгүй. За баярлаа. Битүүри ярилцах цаг бас энэ үрд өндөрлөж байна. Тэгээ манай урилгыг хүлээж авч хүрэлцэн ирж бас сонирхолтой ярилцлага өгсөн таны цаашдын ажил үйлс өндөр амжилтсэн. За баярлалаа. Тавхан ч сайн амжилтсэн. За баярлалаа. Үзэгчдээ ярилцээд нэвтрүүлгийн үрд өндөрлөлөө. Манай өнөөдрийн зочноор улсын хурлын гишүүн болд оролцлоо. Анхаарал